За, сайн байна уу? Сайн байна уу? Хэлмэ. Бүртээ үжээ. За, цай чүх. За. Дархлаа дэмждэг цай гэсэн. Аа. Talk and Love. Эхлээд эмэгтэйчүүд хүндлээ чи суулгаа. За тий. Анхны харцаар түүний айс занг тодорхойлвол гэнэ. Намайг эхлээл. Аа нэлээн илэн далангүй. Аа. Чөлөөтэй жоохон галзуу юм шиг санагдсан. Би юу? Галзуу. Аа. За. Тийм зөвлөхөн хөөгчиг гэх юм уу? Тийм тиймэрхүү. Хостой болох үед чиний амьдралд гарах өөрчлөлтүүд юу байх вэ? Аа. Нөгөө хүндээ нөгөө их цаг зарцуулах байх. Тийм, тэгээд ихэнх зүйлийг бас хосоороо хамтдаа л хийх байх та. Би одоо хостой болох юм бол ер нь байнга л хамт байна л гэж бодож байгаа шүү дээ. Ер нь л адилхан. Аа. Гэхдээ бас нэг байнга хамт байгаад байх юм жаашиж. Тийм, өөр ингэсэн орон зай байгаа шүү дээ, тийм. Ер нь нааш цаасаа нөхөн. Аа. Ер нь бол тууштай л байна гэсэн бодолтой байгаа. Аа. Гэр бүл болох хэмжээний ч юм уу тий. Аа. Бас их юм бодно. Тийм шүү дээ, та нэг хоёрын хооронд л. Тийм, одоо ч тий хоёрын хооронд тий. Тийм, гэрлэх хүнтэйгээ л үерхээл тэгэл сууна гэж боддог шүү дээ. За, дараагийн би билүү те. Сайхан амьдралын гол хүч нь юу гэж боддог вэ? Үнэнч байдал. Нэг нэгэндээ итгэх, итгэлийг алдахгүй байх. Нэг нэгнээ хүндлэх. Тийм гэр бүл ер нь сайхан амьдрах байх л гэж бодож тогтвортой. Салж сарнихгүй тийм амьдрал ер нь мөрөөддөг. Энэ л илүү сайхан байх гэж боддог. Хоорондоо нөгөө бие биендээ итгэх итгэлтэй. Хүндлэх хүндлэл. Тийм, хүндлэл, итгэл, тэгэл хайр ойлголцол юм да. Адилхан байна. Үгүй чи одоо өөр хэр хэл. Үгүй яг адилхан, би сая өгөөч нэг үзээгээл. За, эсрэг хүйстнийхээ тэвчиж чаддаггүй зан байдал. Тэвчиж. Сагсуу. Сагсуу. Тийм, сагсуу өнгөрөө хүнд ёстой дургүй. А тэгээд <clears throat> хүнтэй нөгөө зөв харилцаж чаддаггүй нэг юм харьцааны тоглолттой. Тийм, жоохон өөрийгөө гэсэн байр суурьтай хүнд дургүй. Одоо хувь хүн гэдгээ илүү тавьдаг хүн л гэсэн үг үстэй тий. Яг тэрийг тавьж болно л та. Гэхдээ нэг юм нэг бүр нэг аймар өнгөрөө сагсан хүн байдаг штэ. Зүгээр байгаа л ядарчлаа. Харин тийм хүн л та. За миний хувьд гэх юм бол ааштай. Хэтэрхий ааштай. Чанга дуугаар орилдог. Айгу тийм эмх цэгцгүй. Замбраагүй. Өөртөө арчаагүй. Хэт тийм юм найлгансан биш. Найлгансан гэдэг нь болохоор хүн болгонтой ингээл нэг найлгансан харьцаа л гэдэг чинь тийм нэг сэтгэнэх гэж тэг тийм үү тий. За. Тэр нэг тиймэрхүү байдал байдалд айгу дургүй. Тиймэрхүү л. Би юу лээ те? Хэр хартай вэ гэнэ? Хардталтын талаар юу гэж боддог вэ? Хардталтын талаар. Ер нь бол хартай байсан байсан. Ер нь бол хартай байсан. Тэгээд харыг өвчин гэж боддог шүү дээ. А тоол хараг болсон. Яг ч харгүй бол биш, тодорхой хэмжээний хартай. Гэхдээ ер нь л одоо хүнийг бас хэт хардаад байх юм бол өөрөөсөө түлхэх юм болов уу гэж бодсон л доо. Ер нь бол хартай талтай. Гэхдээ одоо ер нь жоохон бодвол тоо. Утга учиргүй юм дээр хардаад байх нь хэрэггүй байх тий. Тийм. Би тийм аймар харгүй. Аймар хар байна гэдэг чинь нөгөө өөртөө итгэлгүй хүний шинж байх. Тийм. Би ч тэгэл хамт байгаа ингээд хайртай байгаа бол тэр хүндээ итгэхгүй бас итгэл тэр хүндээ итгэхгүй байгаа. А тэгээд тухайн хардж байгаа хүн бол өөртөө итгэлгүй байгаагийн шинж гэж боддог шүү дээ. Бас нэг хэт ургуулж бодоод байх айгүй хэцүү тий. Сэтгэлийн дарамттай өөрт нь ч нөгөө хүнд нь ч. Ер нь тэгэл аль болох эвтэйхэн л ярилцах л зүгээр юм шиг тий. Тийм. Анхнаасаа бас тэгэхдээ нөгөө хүнээ сонгохдоо. Нэг одоо намайг нэг тийм хардуулах юм хийх хэрэггүй л хүнийг сонгох л байх л даа. Бас тэрэндээ. Ер нь бол тодорхой хэмжээний хартай л гэсэн үг юм шүү дээ. Тийм, хэрэгтэй үед нь л хардах. За. Хамгийн их эрхэмлэдэг дурсамж тань юу вэ? Эрхэмлэдэг дурсамж гэхээр одоо Над нэг байд юм аа. Би ч өвөө эмээ дээр өссөн. Тэгээд нэгдүгээр ангид орохдоо тэрийг өөр аймар сандیں۔ Нэгдүгээр ангид орохдоо одоо хүн чинь овгоор хэлдэг шүү дээ. Тэрний тэлмэн гэж хэлнэ шүү дээ. Алтан сүхийн тэлмэн гэж аавынхаа нэрээр хэлдэг байх. Би өвөөгийнхөө нэрээр хэлдэг. Энэвшийн тэлэм ч юм уу тэгж хэлдэг. Тэгээд ер нь өвөө эмээдээ л эрхлэх хамгийн л эмээгийн хүүхэд. Тий. Одоо хүртэл эрхэлдэг. Тий, одоо минийх одоо эрхэмлэдэг дурсамж гэхээр бага насны л үе нөгөө нэг анх нууралт энэ тэрд орж исэн. Тэр нуур тийм үү? Тийм. Орж. Тийм л дурсамжууд байд юм. Гэхдээ зөндөө байна. Яг алийг гэдгийг мэдэхгүй. Яг тулгамдж чинь. Тийм, эрхэмлэдэг дурсамж гэхэр чинь бүр аягүй тийм байгаа байхгүй. Би илүү. Би сонголоо. Таны муу зуршил. Тамхи татах. Гэхдээ гарах гэж хичээж байгаа. Ер нь нэг саяхнаас аягүй багасгаж байгаа. Гарна гэж бодоод. Хэдэн жил татав? Хэлчих юм уу? Аягүй олон жил татсан. Ер нь бол бараг 10 жил татсан байна. Одоо хэдтэй? Шууд нас хэлчих юм уу? Хэлчих хэлчих. Нас бас хэлээд тийм хүн чинь аягүй байж. Би чинь монтаж эрэгтэй хүн. 21 22 хонтой л гэж хэл хэл гэдэг цаанаас залгаа. Би чи одоо сармагчин жилтэй шүү дээ. Би ч гэхээр чинь юу гэсэн үг вэ? Би бүр чи эхлээд надтай ойролцоо биш вэ? Тэгэхээр нэлээд дээш ойролцоогоор ингээ харахад хэдтэй юм шиг ингээд хаавал. 26 7. Ингээд дөхөм л. За, таны муу зуршил. Миний муу зуршил. Жоохон оройтч унтах гээд. Энэ бас муу зуршилтай орох уу? Гэхдээ яг сүүлийн үед нэг карантин болоод ингээд бүх нөгөө биологийн цагууд чинь ер нь солигдоод байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг одоо бас засах гэж хичээгээд байна. Тэгэхээр нөгөө нэг өглөө нь жоохон бага цаг унтаж сэрээд ч юм уу. Амраагүй сэрээд байгаа ойрд. Ойрд ойрын үе юм уу. Тэр муу зуршилтай орно ёстой. Орно л доо. Би ч гэсэн тэгвэл бас тийм муу зуршилтай. Аа. Тэгээд нөгөө нэг утас оролдох. Утас бас гайгүй байна. Утас оролдох муу зуршил гэж бодож байна уу? Ер нь бол жоохон хэцүү те. Байнга л. Аа. Шуулах. Яг ярилцахгүйгээр бие биенийхээ нүд рүү эгцэлж 2 минут ширтэнэ үү? Өө мэдэрч байна. 2 минут. За. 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 Жоохон ойртгоо. Миний нүд чинь жижигхэн болохоор. За. За, 1 2 3. Цаг. Энийг мэдээд байгаа. Гэхдээ ямар юу юм? Юу юм бэ нэрээ? Тийм. Одоо хэдэн минут болж байгаа вэ? 2 минут аймар урт юм байна. Харин тийм. Минут л байлгая. Үнэхээр эвгүй юм байна. За эвгүй юм байна. Хөөх. 9 ч 9 бусын юм бодогдсон юм шүү дээ. Аха. Юу ч Би эхлээд хэлэх үү? За. Аа, юу мэдэрч байгааг хэлнэ гэсэн шүү дээ. Аягүй зөөлхөн юм байна. Тэгээд ингээд зөөлхөн гэсэн хэрнээс яг юм буйр суурьтай юм шиг санагдлаа мөн үү? Зураг биш. Зураг юм уу? Оо. За, юу мэдрэгдэв? Тийм эмх цэгцтэй. Зөөлхөн хүн шиг санагддаг шүү дээ. Би тэгэхдээ инээгээд аймар сарниулаад байсан аа. Тэгээ яг бодож байхад сарниулаад жоохон ёс журмыг баримталдаг байх гэж бодсон. Үнэн үү? Тэгдэг. Ер нь болов? Тийм. Тэр тусмаа одоо яг энэ хосын харилцаан дээр бол бүр аймар ёс журам баримталдаг. Аа, дахиад нэг. Та түүнээс нэмж асуухыг хүссэн зүйл байна уу гэнэ? Амьтанд тэжээдэг үү? Оо, амьтанд бүр аймар хайртай. Тэгэхдээ тэжээж чадахгүй л л да. Муур, нохой. Тийм, нохойнд бүр. Гэхдээ мууранд тийм дуртай, дургүй мургүй бол биш үү? Мууранд ер нь жоохон дургүй төрлийн байсан. Тэгэхдээ нөгөө яг ингээд муурны зулцгах чинь аймар хөөрхөн шүү дээ. Муу. Зулзага хөхтэй хөөрхөн тий. Аймар хөөрхөн. Тэгээл манай эгч бүр яг мууранд аягүй дуртай. Бүр яг хайртай. Тэгээл харахаар нэрээ хөөрхөн санагдаал. <laughs> Их тийм дургүй байх болоо. Одоо л тэжээнэ гэж бодож байгаа. Тийм, тэжээнэ дээ. Тэгээ тусдаа хараал тэжээ. Хамгийн аялж байсан гоё газар чинь хаана вэ? Аялах. Яг очиж үзэхийг хүссэн газар ч юм уу? Хүссэн үү? Тийм. Аль нэгэнд нь л хариулж. Хүссэн гэх юм бол би Египт рүү л явахыг хүссэн шүү дээ. Багадаа ер нь археологч болъё гэж боддог байсан. Тэгээ Египт рүү явж үзье л гэж боддог. Сүүлийнх нь ярилцах мөч та хоёрт таалагдсан бол яг одоо хамтдаа селфи хийж Facebook дээрээ пост оруулж нэгэн дурсамжийг бий болгоно гэнэ. Бүр тэгэх юм уу? За, тэгээ тэгээ. За тэгээ. Яах вэ тэ? Хоёулангийнхаар юм уу өөр өөрсдийнхөөр юм уу? Тэгэл таглаж тий. Тий, та тэгэл постлол намайг таглаж. Таг. Бид хоёрын утсыг аваа явцсан тий. Утсыг аваа явчихсан. Чи цаанаас авах уу? Үгүй. Яагаад ч үгүй. За. 1 2 3. Гэхдээ ингэж авах юм уу? Ингэж харин тийм тэр нь зүгээр байна. Хоёлаа энээс нэг авч үзэх үү? За, чи нэг авч үзэх үү? Үгүй яах. Хоёлаа байраас л. Энэ талаасаа хийв. Эндээс. За, 1 2 3. Сүүлийнх нь зүгээр үү? За. Нөгөө наач зүгээр. За, аль нь зүгээр вэ? Намайг бас хараарай. Энэ үү, энэ үү? Би аймар яриад тахраад байгаа. Урд нь авч байгаа нь угаасаа хэд юм аа. За, баярлалаа. За, баярлалаа. Танилцахад таатай байлаа. Ч гэсэн. Баяртай. Аа тий..